эмгтээчүүд бид нар хандлага өөрчлөхмөр юм. 7 жил хойд эцэгтэй хүчирхийлүүлсэн охиныг ээж нь мэддэг байсан ч эдийн засгийн нөхцөл байдлаас болж чимээгүй өнгөрдөг байсан жишээ бидний дунд цөөнгүй бий. Энэ бол эмгтээчүүд эдийн засгийн хараат байдлаас болж өөрөө ч үр хүүхдээ ч хүчирхийллийг хохирч болгож байгаа явдлаа. Тийм учраас хүчирхийллийг бууруулахд цогцоллох хэрэгтэй байгааг дээрх жишээ хэлж байна. Хүчирхийлэгч биш иргэнийг бэлдэх, огт бүсгүйчүүд эдийн засгийн хараат ус чадвартай байх, эрүүл мэндийн болон хуулийн мэдлэгтэй байх зэрэгс эхлээд өөрөөсөө эхэлж болох өөрчлөлт хандлагыг багасан төлөвшүүлгээс гадна хүчирхийллийг бууруулах зорилгоор 10 гаруй хуульд өөрчлөлт оруулах зандлыг Монголын эмэгтэйчүүдийн холбооноос гаргажээ. Жишээ нь гэхэд эрүүгээ хуулийн дээр бид нар Монголын эмэгтэйчүүдийн холбооноос нэг 5 орчим одоо зүйл дээр өөрчлөлт оруулах эрүүгээ хуулийн 12 дугаар зүйл үе хүчин төх гэмт хэрэг дээр одоо бид нар нэг 5 санал гаргаад явж байгаа. Нэгдүгээр хүчингийн эмт хэргийг бол их ойроосоо үлддэг учраас ял завшаад ах асуудал байгаа учраас ялын одоо доод бодлогыг нэмэгдүүлдэг дээшлүүлэх энэ асуулыг бид гаргаж тавьж байгаа. Хоёрдугаар гэдэг юм бол насныхын хувьд би PSL-агаар нь ялгаж ийн гэж үзэж байгаа. Тэрний үе ихээр 0-13 настай хүүхд бол одоо бага насны 14-16-18 нас гэж тусна ангилаад насанд хүрсэн гэж ангилж байгаа. 13 настай хүүхд хүчндүүлэх нэг өөр 14 настай хүүхэд хүчндүүлэх бас нэг өөр одоо илүү хөнгөн ялаар юм шийтгүүлдэг учраас насанд хүрсэн хүрээгүй гэдэг хоёрхан ангиллаар одоо ял бодлогоо өөрчлөлтөд болмаар байна гэсэн юм саналыг гаргаж байгаа. Гуравдугаар гэдэг юм бол ер нь бол хүчндүүлсэн хүүхэд бол өөрөө нэг насны хохирогч байдаг, насан туршийн хохирогч байдаг. Тэ тийм болохоор нөгөө хүчнцэн этгээд нь бол одоо нэг 5 жил ч юм уу, 3 жил ч юм уу, 2 жил ч юм уу ингээд янз бүрийн одоо ял эдэлдэг. Гэхдээ ихэвчлэн залуучууд байдаг учраас эргээд өөрөө гарчаад ахад давтан хүчин хийх юм эрсдлүүд ч хүртэл хэрэгүүд гарч исэн юм асуудал байдаг. Тэгэхээр энэ насан туршдаа хохирж байгаа энэ хүмүүсийн сэтгэл санааны хохирлыг нөхөндөлдөг байх асуудлыг бид санал гаргаад явж байгаа. Дээр нь бол одоо энэ хүчинч байгаа гэмт хэрэг хүчингийн гэмт хэрэг үйлс этгээдүүдийг магадлан итгэмжилд оруулдаггүй байх, одоо өршөөл уучлалт хамруулдаггүй байх энийг хуулинд бүр хийж өгөөч гэсэн ийм саналуд гарч байгаа. Цаашлаад эмэгтэйчүүдийн архитлалтын асуудал тэргүүн нэрүү төхөж явна. Нэг хүнд ногт хархины хэмжээ 8-9 литрт хүрвэл аюултай төвшин гэж дэлхийн нэтэд үздэг бол Монгол Улсад 18.9 литр арх нэг хүнд ногдож байгаа жишээтэй. За Монгол Улс архины хэрэглэгрээ дэлхийн ус орнуудаас 8 дэрэмлэгдэх болсон нь архины эсрэг нэгдэх цаг ирснийг харуулж байна. Тиймээс эх хонд архитлалтын шалтгааныг тогтоож гарц шийдлийг эрэлхийлэхэд анхаарлаа хандуулхаа өнөөдрийн чуулга уулзтын үеэр онцллоо.